За сайн байцгаана уу сонсогчдоо. Өмнөх хөрнийхөө нээс ламал дарагтаас дэгий. Нагийн мэдчилж байна. За битэр бас энэ удаа цогтаа суугаад Монголоосоо бичиж байна. Тэгээ цогтаа сууж бичдэг хорхон дугаарын нэг байна. Энэ удаа сонгосон ном маань бас сонсогчдоос нэлээн санал авч жагт бас та нарын мэдээж саналыг хүндэтгэж үзээд те. Сонгосон нэг ном байгаа. Магдгүй 2018 оны хамгийн хүлээлттэй номын нэг. Магдгүй хамгийн хүлээлттэй ном нь байх тийм. 44 дахь Америкийн ерөнхийлөгчийн эхнэр Мишель Обама тэргүй адагтаасан тийм. Мишель Обамагийн бичсэн Becoming гэдэг ном байгаа. Дөнгөж 2018-11 сард хэвлэгдсэн боловч маш их дүүлэн шугам тарьж байгаа. Goodreads-ийн намтрын хэсэгт нь бидний өмнө уншижсэн Educated гэдгийн номны дараа орсон хоёрт бичигдсэн энэ жилийн шилдэг номоор шалгарсан байгаа. Одоо нэгсэн тухай гараал сар болгоо шууд шалгарч ин тээ. Тэгэд энэ ном маань хэвлэгдэж гарснаас хойш 7 хоногийн дотор баг хэвлэгдсэнийхээ маргаашаас ингээд 2018 оны шилдэг номын рекордуудыг эвдээд хэлсэн байгаа. Тэгээ 2018 оны хамгийн борлуулалттай номны жагсаалтанд 1-дүгээрт орж байгаа. Эхний 7 хоногийн дотор 1.4 сая хувь борлогдсон байгаа юм байна л да. Тэгэхээр энэ номынхаа бас танилцуулахаа нэг Мишель Обама бас хийгээ явж байгаа тийм. Зөвхөн Америк гэлтгүй дэлхийн томоохон хотуудаар бас яваад энэ номынхаа танилцуулгыг одоо танилцуулахаа энийг бас давхар хийгээ явж байгаа тийм. Тэгэхээр энэ маань юу гэж хэлж ийнө гэхээр энэ Мишель Обамагийн номын уншигчд үнтэй бодит одоо потенциалтай уншигчд audience нь болохоор зөвхөн Америкчууд биш дэлхийд даяараа дэлхийн олон магадгүй хэдэн сая тэр Мишель Обамагийн фэнүүд нь те энэ номыг бас унших нэ гэсэн л үгтэй те. Тэгэхээр тэр хүн бол зөвхөн Америк хүн Америкт алтартай биш те дэлхийд даяар алтартай figure гэдэг нь эндээс алтч тодорхой харагдаж байна л та тийм. Айгүй олон фэнтези болсон. Тэгээд ямар сандаа энэ ном гарсны дараа Мишель Обама 2020 оны сонгуульд өрсөлдөх хэрэгтэй гэсэн тэмдэглэлэн шугам гараад ихэлсэн. Тэгээд зарим хүний хувьд баг оператай тэнцвэц тийм популяр байгаа. Тэгэхээр энэ номоор бас тэр асуултын хариултанд хариултыг бас өгсөн байгаа тийм. Тэгэхээр та тав хүн бас номоо сонсоо явж байгаа тэр асуултын хариултыг асах واخа тий. За тэгээд ном маань нийтдээ 3 үндсэн хэсгээс бүрдэж байгаа тий. Эхний бүлэг нь эхний хэсэг нь болохоор becoming me тий хэрхэн баг насанаа. А тэгээд 2 дугаар бүлэг нь болохоор becoming us тий. Тэгэхээр Барак Обаматай гэрлэж хэрхэн гэрүүл болсон талаар. А тэгээд 3 дугаар хамгийн сүүлийн бүлэг нь болохоор becoming more буюу тий. Хэрхэн Америкийн тэргүүн хатагтай болж тэр 8 жилийн хугацаанд өнгөрсөн амьдралынхаа талаар бас дэлгэрэнгүй ном дээр ярьж өгсөн байгаа тийм. За тэгээд олныг нөршилгүйгээр дүүл бүтээрэ ном руугаа орцгоё тийм. Becoming me. Becoming me. За энэ хэсэгт нь болохоор ерөнхийдөө бага насныхан амьдрал гардаг. Тэгээд ерөнхийдөө гэр бүлийг нь танилцуулахад Мишель Обама маань 1964 оны 1 сарын 17-нд нэгэн Чикагогийн хотын дулааны станцын ажилтны гэр бүлт төрсөн байгаа. Тэгээд ээж нь болохоор Мишель Обамаг ахлах сургуульд ортолно. Ерөнхийдөө гэртээ хүүхдээ хардаг гэсэн. Тэгээд Мишель Обама дээрээ нэг 2 насаар ах тийм ахтай. Тэгээд хоёулаа байдаг. Тэгэж өгсөн байгаа. Тэгээд Мишель Обамагийн элэн зөвөө нь болохоор бүр 19-р зууны Америкийн боолчлолын үед Африкаас ирсэн тийм боол байсан хүн байгаа. Тийм тэгэхээр одоо боолуудын үр сад гэсэн үг. Мишель Обама нь ер нь гэр бүл нь тийм их дундаж орлоготой өнгөд тарстан тийм гэр бүл байсан. Чикагогийн тийм өнгөд тарстан дундаж орлоготой гэр бүлэд амьдардаг хороололт амьдардаг. Тэгээд өөрсдийн гэсэн байшин байхгүй. Тэгээд нахт зэгчийнхаа байшингийн хоёр давхарт нь гэр бүлээр амьдардаг байсан. Аав ээж нь болохоор ерөнхийдөө байшингийн лизинг гэдгийг мөнгө өрж авахаар хүүхдүүдийнхээ боловсрал хадгалъя гэж үзээд өөртөө бас дээд боловсролгүй хүмүүсээс нь болохоор ямар ч хүүхдүүдтэй бол өөртөөсөө дээд боловсролтой тэгээд нийгэмд дэслэх байр суурь өндөртэй хүмүүс болгоно гэд бүх зүйлээр зориулдаг. Зөвхөн мөнгө биш, бүх цагаа зарцуулдаг. Одоо чи лав нэгээ тайлаасаа тарж ирчээ. Заавал гэрийнхэн тагаа хоолоо иддэг ч юм уу те. Тэгээд заавал одоо
хоолы дараа гэрийнх нараа ямар нэгэн зүйл хийдэг ч юм уу, хаас мэсэнд одоо хамаатнуудаараа заавал уулздаг ч юм уу, тийм байдлаар маш их тийм гэр бүлдээ цаг зарцуулдаг тийм дотн харилцаатай, бас гэр бүлийн хүмүүжлтэй байл юу охин тийм. За тэгээд бас хүүхдүүдээс маш ихийг өсөж хүлээдэг, найддаг тийм. Тэгээд багаас нь одоо боловсролтныг анхаардаг, жишээлбэл 3 настай байхад нь Мишель Обамад уншихыг заасан тийм ээж. Тэгээд 4 настай байхад нь одоо жишээл төгөлөр хураар хичээлүүлжсэн ч гэдэм юм. Хамаг зөвлөл зориулчихсан тийм бай тийм байна. Тэгээд бас аав ээжийнх нь хүлээлт юм өндөр байсан болоод ч тэрөө бас маш мэрэмтгий аханч тэр өөрөөч тэр ямар нэгэн зүйлийг одоо би чадахгүй битгүүхээс илүү чадтал нь гэж гүрийдэг. Дүнгэж одоо 3 настай дүнгэж уншиж сурцах үедээ цэцэрлэг дээр нь багш нь ингээд өнгөүдийн нэрийг уншуулсан чинь цагаан гэдэг, white гэдэг үгийг уншиж чадахгүй болсноосоо болоод гэртээ ирээд бүрдээ шаарлахад тэгээ тэрийгээ дахин дахин ингээд бодоо зүд ерөөс унтаж чадахгүй маргааш нь очиод 3 настай хөт би дахиж уншмаар байна гэж хэлээд тэгээд багш нь гайхаад тэгээ гаргасан чинь тэр өнгөүдийн бүгдийг нэрлээд тэгжээ санаа намарчсэн тийм одоо тэтгэлтэй тийм хөтөөсөн байгаа. Тэгээд баг сургуульд орсон. Баг сургуультаа болохоор ерөнхийдөө тэр амьдрал өнгөт тарсны хорлолоодаас холгүй байдаг тийм баг сургуульд бас л дандаа тийм өнгөт тарстай хүмүүсийн хүүхдүүд явдаг тийм сургуульд орсон. Тэгээ байсан чинь баг ангийн багш нь нэг тийм өлегтэй багш байгаагүй мэл л да. Ийм хүүхдүүд юу сурав гэж гисэн байдалтай явж заадгүй те. Тэгээд манай Мишель Обам болохоор айгүй тийм мэрилттэй хүүхд сайн сурлахтай тий. Тэгээд юм сурмаар идэг гэтэл юуч заахгүйсэн тий. Тэрийг ээжтэй гомдлоод хэлсэн чи ээж нь бас тийм өөрийнхөө дуу хоолойг айгүй тийм зөрөгтэй илэрхийлдэг юм хтэй байсан. Тэрийг Мишель Обамад их одоо үлгэрж харуулдаг байсан. Тэгээд сургууль дээр нь очиод манай хүүхд ингэдэг байна гэдгийг ингээд сургуулийн захиргаатай нь яриа Семеркин одоо Мишель болон бусад найзуудыг нь сайн сурлахтай хүүхдүүдийг нь тэр ангиас гаргаад өөр сайн сурлахтай ингээд оруулсан байсан. Тэгээд Мишель бол хувьтай ээжтэй маш их баярлсан. Ягаа тэгэхээр энэ бол миний амьдралыг өөрчилсөн алхам байсан тий. Хэрэв би тэр муу ингэдэг байсан бол үдээд би ямар хүн байх байсныг ерөөс би таашгүй гэж тэгэж хожим дурдсан байдаг. За тэгээд аавынх нь хувьд гэх юм бол аав нь Мишелийг баг байхад хүлэн мутцдаг. Аа тэгээд уг нь бол өмнө нь цэргийн ашчаасан нэгэн тийм спортлог хүн байсан боловч хөлн өвдөд тэгээд олигтой ч алхаж чадхаа байж эхэлдэг. Гэтэ гэр бүлтэй одоо эрүүл мэндийнх нь одоо эрүүл мэндийн зардалтай, эмчилгээний зардлыг нь зардлаар нь гэж төв удахгүй тул хөлөө ер нь олигтой эмчилүүлээгөө тэгэл явдаг байсан. Тэгсэн мөртлөө ажиллаа ерөөсөө ганц ч өдөр амьдралдаа тасалж үзээгүй маш хөдөлмөрч тийм хариуцлагатай юм байсан баа. Бас тэр ажлынхаа хажуугаас арчлан номын тийм нийгмийн хариуцлагын хүрээнд орнотын нэмийн ажилтай хийдэг байсан. Тэгээд хөршүүдээр ороод ойр хавийнхаа орнотын хайл өрхүүдээр хэцүү амьдралтай айл өрхүүдээр ороод зовлонгийн сонсдог тийм байсан. Тэгээд тэр үедээ Мишелийг их цогт агуулж авдаг. А за тэгээд цогт агуулж авах үед нь одоо хүмүүс ингээд зовлонгоо хараад асуудлаа харангууд Мишель тэрнээс одоо бусад хүмүүсийн амьдрал өөртөөс нь ямар илүү дорогоог мэдэрдэг. Ирээдүйд энэ одоо өнгө тартны нийгэмдээ ямар нэгэн сайн зүйл хийх юмсан гэж тэр тухай үед багасаа одоо бодож эхэлсэн. За тэгээд ахлах сургуульд ордог. Ахлах сургуульд орох үедээ Чикагогийн хамгийн мундаг усны сургуульд орч чадсан. Тэгээд орсон чинь яг нөгөө баг дунд сургуультай болохоор нөгөө өөрийнхөө гэрээ хажууд байсан тэр жижиг сургуульд болохоор гэл хамгийн сайн сурагч нь болоод яваад байсан. Яг тэгсэн чинь ахлах сургуульд орсон чинь ингээд хамгийн сайн сургуулиудын хүүхдүүдийн шигшигдээ түрээд ирсэн газар очиод би энэ хүүхдүүчийг сайн биш байна гэсэн өөртөө итгэлгүй тийм байдал гарч ирсэн. Гэтэ яг уу тэр багын мэрэмтгий чанараараа би эдрээс илүү тэг хүчин чармайлт гаргах юм бол заавал эдэр шиг сайн болж чадна гэд. Тэгээд мэрэснийхаа хүчинд төгсөх ангитаа орох үедээ дүнгээрээ одоо ангийнхаа топ 10% нэгт орсон байсан. Тэгээд сургуулаа сонгох гээд ямар коллежид ямар их сургуульд орох вэ гэд бодоо явчихсан. Тэгээд тухайн үед болохоор 2 насаар ах нь болохоор Princeton гээд Америкийн Ivy League топ 8 сургуулиудын нэг мундаг сургуульд орсон. Тэгээд ахыгаа тэр сургуульд орсон байсан нь очиж уулзаад бас Princetonд маш их татагдаад тий. Тэгээд би ч гэсэн манай ах чадж байгаа юм би яаж чадахгүй гэж бодоод өргөлөө өгөхөөр шийдсэн тий. Тэгээд сургуулийнхаа
коллежийн тэр асуудлаар зөвлөгөө өгдөг тийм ажилтан дээр очиод энэ талаар ярьсан гэсэн чинь нөгөө хүн нь би чамаг орж чадна гэж нэг итгэхгүй байна. Чи чадахгүй хаа гэдгсэн. Тэгээ тэрийг сонсчод болохоор маш гайхсан тий. Аав ээж нь бол үрдэн дандаа л чи чадна чамаас бидний хүлээж байгаа гэж хэлдэг байсан. Анх удаа ингээд өөрийг нь няцаасан тийм зүйл сонсоод гайхсан. Тэгээд энэ зүйл тасаагүй байсан болохоор тэр хүнийг сонсохгүй хаар шийдээд. Тэгээд Принстонд өргөдлөө гэсэн. Тэгсэн чи эцсийн дүн тэнцсэн. Тэгээд Принстонд ороод тухайн үед чинь 80-аад оны үе тий. Орсон чинь ер нь ихэнх оюутан цагаан арьстан, тэгээд ихэнх оюутан эрэгтэй, 3-2 нь эрэгтэй, 90% нь цагаан арьстан тийм. Тийм нөхцөл байдалд цэн тэгээд тухайд нийгмийн ухааны чиглэлээр мэрэгчээсэн. Сайн дуу аваад хичээлээс аягаал тий. Тэний хаажгаар бас партид явалт залуучуудтай болцдог байсан гэсэн. Хамгийн гол анхаардаг байсан зүйл нь хичээлнээс нь дүннээс нь тий. Тэгээд урдаа нэг зорилго тавьсан тэндээ хүрнэ гээд сайн орлоготой, сайн нийгэмд одоо байр суурь сайтай тийм ажил хийнэ гээд тэндээ бүр шийдсэн байсан. Тэгээд их сургуулаа төгсчөөд магистртаа болохоор Харвардын хуулийн их сургуульд тэнцэж ордог. Тэгээд хуулийн мэрэгчлэр 3 жил сураад төгсөөд тэгээд Чикагод буцаж ирээд нэгэн том хуулийн пост 25 настай да тий. Сидлиос. Тий, ассошиатор ордог. Тэгээд 25-ын настай байж аж одоо эцэг эхийнхээ хизээч амьдралдаа авч байгаагүй орлогоор цалинжиж ихэлсэн. Өөртөө нарийн бичгтэй болсон. Тэгтээ яг уу нөгөө талаараа маш их ажиллаж байсан тий. Хуульчид ямар их ажилт өглөө. Өдөршнгөө ажиллаж байсан. Дескэн дээр өдрийнхөө цагаар хоолыг идэх нь бол хэвээ зөвдлээсэн. За тэгээд ажилдаа ингээд хамаг анхаарлаа төвлөрүүлээд юу нэ тэр залуучууд товийн амьдрал маягтай тийм байгаад байжсэн чинь нэг удаа дарга нь одоо манад нэг цоны дадлагын үед ирэх гэж байна. Харвардын чиний төгсөн Харвардын хуулийн сургуулиас чинь нэгдүгээр курсын оюутан ирэх гэж байгаа. Тэгээд энэ оюутан болохоор маш сайн оюутан. Зарим одоо хуулийнхан багш нь бол амьдралтаа харчаасаа хамгийн авьяастай хуулийн оюутан гэж хүртэл хэлжсэн. Тэгээд энэ үерч чи менторын нэг хэрэгтэй гэдэг. Тэгээд тухайд болохоор тэр хуулийн пүүсэн 400-аад ажилтнаа мөртлөө 5хан өнгөт арьстантай. Тэний нэг нь Мишель Обама. Тэгэхээр одоо нөгөө ментор нь болох нь бол зайлшгүй тий. Мэдээж энэ зүйлээсэн тий. Хитгэн одоо өнгөт арьстан ажилтан байсан. Тэгээд тэр ирэх гэж байгаа дадлагын оюутан байна. Өнгөт арьстан эрэгтэй. Тийм оюутан. Тэгээд ирсэн чинь тэр нь бол Барак Обамаач таарсан тий. Тэгээд сонсонгууд яг хөө Мишель Обама Барак Обамаагаас их чимжиг сонсч магадгүй. Гэтэ өнөндөө болохоор Барак Обама 3 насаар ах байсан. Яагаад тэгэхээр Барак Обама болохоор Колумбиа их сургуулийг одоо бакалавр хийчихэд тэгээд тэрний дараа нэг хэсэг нийгмийн ажилтнаар ажиллаж байгаа. Тэгээд дараа нь хуулийн сургуулийн. Тэр ажиллаж байх үедээ болохоор юу хийсэн бэ? Хэдөө нэг нийгмийн ажил өнгөт арьтнуудын тэгээд зовлон зарглал их сонсдог байсан. Тэгээд түүнээсээ бол балаад ер нь ингээд нийгмийн ажил хийгээд байх юм бол миний одоо тий авчирч чадах энэ хүмүүсийн амьдрал хийж чадах нөлөө бол хязгаарлагдвал юм аа. Би бол бодлого тодорхойлох хүрээнд ч юм уу эсвэл хууль батлах хүрээнд ажиллавал энэ хүмүүсийн амьдрал илүү их зүйл хийж чадах юм байна гэж хэлсэн болохоор шийдсэн болохоор одоо хуулийн мэрэгчлэл сонгоод хуулиас сурчсан байгаа. Тэгээд эренгүүтэл дуулан шугаан тавьчих хэлсэн. Дүнгийжтэй хуулийн сургуулийн оюутан төсөөчгүй мөртлөө хамгийн одоо хуулийн пост бол хамгийн дээд түвшний партнерууд гэж ярьдаг. Тэдрийн хурал дээр суухаар хэрэгцсэн дээ. Тэтэр Барак Обамаас чи юу гэж бодож байна энэ асуудлаар гэх байдлаар тэгж өөрийнх нь саналыг сонсдог болж хэлсэн. А тэгээ бит битсэн дээр тэмдэглэлүүд нь пүстэж гисэн маш тэмдүүлэн шугаан тарьж хэлсэн. Тэгээд ерөөхдөө одоо Барак Обама бол маш тийм онцгой гоц тийм хуульчин ба гэдэг нь бол тухайд нэлээ олон хүн мэддэж хэлсэн байл та. Тэгээд ерөөхдөө Мишель Барак хоёр маш сайн найзууд болсон. Хэдэн сарын турш найзууд байж байгаа. Тэгээд Барак нэг удаа хойлоо болцъя гэдгийгсэн. Тэгээд Мишель болохоор үгүй би ерөөсөө завгүй. Ажилтаа хамаг юм байсан. Тэгээд ч би чиний ментор энтер гэдгийгсэн. Нөгөө чи миний босс биш зүгээр ментор юм байж гэж гээд. Тэгээд бас хэдэн л оног тийм байдалтай явж байгаа. Тэгээд одоо Барак Обама сургууль руу буцах болсон. Дадлагын хугацаанд дуусаад тэгээд буцаас нь өмнө Мишель тгсэн. Тэгээд за яг хав оролдоод үзээ те. Тэгээд хоорондоо ирэхэд ихэлсэн. Тэгээд явахын өмнө ирэхэд ихэлсэн болохоор энэ бол одоо тэгээд толлын зайныг ирэхэл болчихсон та. За тэгвэл одоо ингээд 9-р бүлэг гэж одоо 2-р номынхаа хэсэг рүүгээ орё те. Becoming Us. За тэгэхээр Барак Обама Мишель хоёр ингээд
хуугныхаа хувьд шал хоёр өөр хүн байсан байна мэл та. Тэр хоёр хүний амбиц, бодож байгаа, сэтгэж байгаа, харж байгаа үнцэг те. Шал өөр. А тэргийч Мишель Обамын ногоон дээрэд нэлийн дэлгэрэнгүй бичсэн. Магадгүй тийм учраас бид хоёр айгүй хоорондоо таардаг байсан байх гэж хэлж байгаа. Тэгэхээр жишээлбэл ингээд нэг тийм одоо инээдтэй юм шиг санин жишээ юм л да. Нэг удаа ингээд халуун цон гэдэг тэрээр цонхон голгоцсон унтчихсэн чинь Мишель унтчихгаа л ингээд нэг сэрээ авсан чинь нэг брак нүтэн нээлттэй ингээд таац ширтцэн ингээд хөвдчих ингээд л дээ юм бодцсон. Тэгэхээр брак чи юу бодож байгаа юм те? Хоёлынгийнхаа хайр сэтгэлийн талаар бодож байгаа юм уу? Харилцааны талаар бодож байгаа юм эсвэл ажлынхаа талаар бодож байна уу гэдгийг чинь. Уггүй би орлогын тгшүүс байдлын талаар бодож байна гэж хэлсэн байна. Тэгэхээр тэр хүн гэж зүгээр шүн ингээд унтгаа хэвчих та шал тийм бодсон тийм. Тэгэхээр тэр зүгэн нэг жижигхэн жишээ одоо Барак Обамагийн бас ямар ондоо характер байсныг нь бас айгүй сонирхолтой харуулсан юм шиг санагдчихэ. За тэгээд Обамагийн гэр бүлийн талаар Мишель жоохон энэ дэр нийлэн бас дуртаж өгсөн байгаа. Тэгэхээр Обамагийн аав ээж нь Хавайд танилцсан байдаг. Хавайд оюутан байхдаа танилцсан тий. Ээж нь цагаан эрстэй Айн Дунхам тий 17 настай Хавайд оюутан байсан 1960 онд. А тэр үед аав нь болохоор Барак Обама бас адилхан нэртэй. Кенигаас олон улсын оюутан болоод Хавайд сурж исэн оюутан. Тэр хоёр танилцаад тэгээд хүүхдтэй болоо тэгээд бас гэр бүл болсон юм л да. А тэгсэн гэтээ энэ гэр бүл нь оо удаагүй те. Яг тэгэхээр аав нь нэг айн ээж нь аав нь оо Америкт ирэхээс өмнө Найробид ихнэр хүүхдтэй байсныг нь мэдээг байсан юм байна л да. Тэрийг нь сүйд нь олж мэдсэн. А тэгээд энэ гэр бүл мэдээж салсан. А тэрнээс хойш яг уу ээж нь ондоо хүнтэй гэрлээд Индонезийн Жакартад очиж суугчсан байгаа. Тэгэхээр Обама ч гэсэн бас баар насаага насаа бол Индонезид ингэж бас өнгөрөөсөн байдаг те. А гэтээ сүүлдээ явж явж нэг сургуулиасаа шалтгаалаад ээж нь буцаад сайн сургуульд оруулахын тулд Обамаг өвөө эмээр нь Хавай руу явуулсан байдаг. Тэгэхээр Обама баар насаа Жакартад өнгөрөөсөн ч гэсэн ерөнхийдөө бол нөгөө дараа нь хүүхэд насаа те. А сургуулиа төгсдлээ бол эмээ өвөө дээрээ Хавайд байсан байсан. За а тэгээд бас нэг хэлж өгөх хэрэгтэй болоод Обама хоёр ихчтэй мэдээж хоёр нэг нь болохоор ээж нь ондоо хүнтэй гэрлээд тэрнээс гарсан одоо хагас ихч гэх юм уу а нөгөөх нь болохоор аав нь Кеннед их та урддаг хүмүүсээс охинтой байсан тий. Тэгэхээр тэр хагас хоёр ихчтэй тэр их хоёр ихчтэйгээ бас ингээд хоорондоо харилцаатай Кеннед очиж нэг гэр бүл дээр очихулганд тэр ихчтэйгээс уулздаг гэсэн байгаа тий. Гэтэ тэр ихч нь бас л толготой хүн байсан байна л да. Германд доктрин зэрэг хамгаалсан ер нь германд амьдэрдэг. За тэгээд Мишелийн хувьд энэ бүлэг дээр бас Сюзан гэдэг хамгийн дотны найзыгаа талаар бас нэлээд дэлгэрэнгүй бичсэн байдаг. Магадгүй Мишелийн амьдралтанд те бас амьдралтаа хийсэн сонголтонд нь нөлөөлсөн хүмүүсийнхэн нэг бол я харахгүй Сюзан байсан гэж бас ойлгосон. Сэсэн болохоор Принстоныг сургуульд сурч байсан хамттай сурч байсан нэг өрөөнийхөн тий охин байсан. Сэсэн Мишелийг бодох юм бол ингээд бас шал өөр тий ерөөс нь өөрөө ингээд аз жаргалтай инээ таниад юмтай амьдрахыг л хүссэн нэг тийм авир аз жаргалтай охин байсан байгаа юм л та. Гэтэл Мишель болохоор сургуультай хичээлтэй амир гарсан тий онц дүн аваад тэгээ сайн сургуульд дахиад ороод дахиад сайн ажилд орно гэсэн тийм зорилготой. Гэтэл Сүзэн болохоор яг эсрэг ирээ. А тэгсэн мөртлөө энэ хоёр нэг нэгэнтэй ингээд айгүй тотон тэгээд бүх юм аа нуулгүй хаалгүй те нэг нэгтгээ ярддаг. А тэгээд тэр тотон холбоогоор л ингээд цаашаа авч явж чадсан хоёр үед байсан байна л да. А тэгээд харамсалтай нь Сүзэн 26-ахан насндаа хорт авдраас болоод хорвоо салсан байдаг те. Ээж Сүзэн ээж болохоор бас нэг Сүзэн шиг те тэр хоёр нийлж явал ингээд дэлхийд аяар ингээд аялдаг байсан байл та. Тэгж жаад харамсалтай нь ээж нь бас бүнд өвчин тусаад нас урсныхан баг хэдхэн өдрийн дараа Сүзэн бас өөрөө хавдартай байж байгаа тэр хавдраараа өнгөрсөн байдаг. Тэгэхээр энэ маань Мишелийн хувьд нилээн бас төм хүнд цохилт болж те 26-ахан насндаа хамгийн сайн найз нь ингээд хавдраас болоод гинт амьдрал нь өөрчлөгдөж ингээд өнгөрчдөг те.
Тэгэхээр ингээд амьдрал гэдэг чинь амар богинохан байдаг юм байна. Тэр бас шудрах ус байдаг юм байна. Тэгэхээр зөв сонголтыг хийх хэрэгтэй юм байна гэдгийг бас тэндээс одоо ойлгох юм шиг байна л та. А тэгээд бас дээрэс нь аав нь байна. Аав нь бас түрүүн нэг дээгэн хэлжсэн өвчтэй байсан тийм. Гэхдээ тэр гэр бүлийн нэг хүмүүж л байл та. Аав нь гэжний өвчтэй байсан ч гэсэн ерөөсөө эмнэлэгт очих дургуд зөвхөн өөрөө аргалаад өөрөө очихыг олно гэдэг тийм хатуу шийдвэр гаргацсан байсан гэх юм уу. Тэгт ерөөсөө эмнэлэг рүү явахгүй тийм. Ээжд нэр нь баг ингээд хүчинтжээж дараа нь ингээд бүөр ингээд явж чадах болох тэр үед нь ингээд эмнэлэг рүү аач үзүүлсэн чинь харамсалтай тэр хүн бүр хоёр төрлийн том өвчтэйсэн байгаа тийм. Нэг нь multiple sclerosis тэрийг бол мэддэг байсан. А тэгээд дээрэс нь Cushing syndrome гэдэг тэгээд удалгүй тэгээд тэр өвчнөө бол аавыг нь хорвоогоос аваад явсан байдаг тийм. Тэгэхээр энэ аавынхан үхэлтгээ сусаны бас ингээд тэмдүү эрт ингээд хорвоог гэрсэн байдлаа тэр нүгүрт нь бол маш хүн дээр тусаж а тэгээд бас амьдралдаа гэхдээ бас ингээд карьерийнхаа хувьд тийм бас томоохон алхмуудыг гарах гэд айгуу том түлхэц олж исэн байгаа тийм. Тэгэхээр мань хүн мэдээж түрүүн ярьж тийг ярьсан тийм. Сидли Остин гэдэг Америкийн хамгийн том хуулийн компанид одоо АВ-ийн хамгийн Америкийн мундаг гэсэн болгон алдсаж ордог тэр том компанид тий өөрийн нарийн бичгтэй тийм өндөр цалинтай ажилд байсан ч гэсэн аз жаргалтай байгаагүй. Яг тэгэл тэр ажилласаа айгүй кайф авч чаддгүй. Тэр одоо ажиллаж байгаа хилцлүүд дээр мэрхэн бол ерөөс зүгээр л нэг талаа дотор байгаа нэг тусал шүү дээ тий. Тэгэхээр тэрнээсээ ингээд кайф авч чадахгүй энэ яг амьдралд бас утга учиргүй санагдаад тэр дээр өөрчлөлт гаргахыг хүссэн боловч бас ээж нь жишээлбэл тэ мөнгө хамгийн чухал аа мөнгөө олчаад тэгээд аз жаргалынхаа ардаас яваа гэж хэлдэг байсан боловч тэгээд нөгөө амьдралд нь тохиолсон энэ хоёр хүл байх хүнийг томоохон шийдвэрүүдийг гаргахт нь одоо ажлаа солихт нь тэ бас одоо гол үргийг гүйцэтгсэн байгаа юм. Тэгээд за ямар ч гэсэн тэгээд мань хүн Сидли Остон голсоо гараад тэгээд ерөөсө өөрийнхөө мэдих те явуулж болох бүх газар руу резюмегээ явуулж байгаа тэндээсээ явж явж нэг Valerie Jarrett гэд хүнтэй танилцсан байгаа. Valerie Jarrett нь болохоор бас African American өнгөтэрстэй өөрөөс нь 10-аад ихч тухайн үедээ Chicago-гийн дарга те Harold Washington-ы ажлынхаа албыг нь хариуцчихсан үнтэй танилцсан байна. Тэгэхээр Valerie Jarrett явж явж энэ Michelle Obama одоо Barack хоёрт хамгийн гэр бүлийн хамгийн нөлөө бүхий найзуудынхаа нэг те бас хамгийн том одоо улс төрийн зөвлөхүүдийнх нь нэг болж сүлд гарч ирдэг байгаа. Тэгэхээр энэ хүн бүр тэр Michelle Obama дээрх тэр баг багт нь гэж дүнгийн чи карьер эхэлж тэр үед нэг танилцсан тэрнээс нь хойш айгүй том ментор нь болж явсан байдаг байгаа. Оба Мишель маань тэгээ буцаад тийм Valerie-тэй ажиллаж гаад тэгээ тэрний ха дараагаар бас хэдэн жилийн дараа бас ажиллаа бас салсан байдаг. Тэр нь болохоро Public Allied гэдэг төрийн бас байгууллагат тийм ажиллах тийм боломж олгохт нь тийшээ өсөж орсон байдаг. Тэгээ тэр нь болохоро дөнгөж шинэ хэлжсэн төрийн бас байгууллага. Тэгээ хамгийн гол нь хүмүүст мань хүний ерөөсөө тэр ажиллаас хайгаад байгаа зүйл нь хүний бусад хүмүүсийн амьдралтай ингээд бусад ингээд босч ирэх гээд ядж байгаа хүмүүсийн амьдралд ингээд тос олох тий. А тэднэрт нь ингээд одоо тайг нь болох тийм зүйлийг одоо тийм ажлыг хийж чадах юм бол яг тэндээс хамгийн гол нь яг кайф авч тэнд яг утга учиртай болж харагдаад байна л та. Тэгэхээр яг тийм ажил дээр бол ингээд яг өсөрч ороод тэнд бол бас 3 жил тий executive director буюу тэрийнхээ Chicago хотынхан салбарынхан даргаыг бүр анхнаас нь Chicago байгуулчин гэж авсан байдаг тий. За тэгээ тэр үед чинь нөгөө Barkman юу болчихоо тий. Barkman буцаад нөгөө дадлаганд дуусаад харуудыг сургуультай хойлын сургуультай буцаж очиад тий. Тэгээд нэлээ амжилттай сурч ирсэн байгаа. Тэр үед Harvard Law Review гэдэг хамгийн одоо Америкт одоо хамгийн нэр хүндтэй хуулийн сэтгүүл үүдэг тий. Мэргэжлийн сэтгүүл тэр сэтгүүлийнхэн эдитерээр нь сонгогдож байсан. Тэгэхээр тэр үед чинь хамгийн анхны тэр сэтгүүлийн түүхэнд хамгийн анхны өнгөт эрсдэн тэр одоо эрхлэгчтэй, сайн эрхлэгчтэй сонгогдож ирсэнээр бол түүхэн том амжилт байсан. Тийм ч учраас магадгүй New York Times Barack Obama-г сонгогдлоо гэж article бас бүртэл бичиж ирсэн байдаг тийм. За тэгээд Barack Obama тэгээд тэр сургуультай сурж явах ордоо тэр хоёр дандаа нөгөө long distance сургууль нөгөө урт хугацааны тийм тэр хайр дурлалаа тий бас оо
авч явжсэн байна. Тэгэхээр тэр тухайн үед чинь ямар бид нар шиг ингээд WhatsApp ч юм уу эсвэл Facebook гэж байсан биз тээ. Ерөөсөл тэр хоёрын хоорондоо холбогдгийг зүйл нь болоор утас байсан байгаа тий. Гар утасчихж байгаагүй шүү дээ тий. Тэгэхээр тэгэл тэр хоёр бишэл болохоор заавал бид тээр утастай шүү дээ. Хоорондоо энэ харилцаагаа сайн авч явах хэрэгтэй гэл тэгэл. Тэгээд явж явж тэгээд Харвардд сурч байгаа хоорондоо Шикаго Харвард хоёрын хооронд өтөр болго утасаар ирж тий. Нэг нэгэндээ болсон амьдрал болсон гэж ярьж тэр хоорондоо үүсгэсэн тэр оо relationship харилцаагаа алдахгүй тэгж хадгалж явсан. Тэгээд Барак Обама маань сургуулаа төгсөөд буцаад Шикагог руу нүүж ирсэн тий. Тэгээд нүүж ирээд сургуулаа төгсчээд бас нэг авсан сонирхолтой нэг нь болохоор юу ном хэвлэх санал авсан байна. Тэгэхэр чин дүнгийн сургуулаа төгссөн оёд одоо баг оёдын шахуу залууд тий ингээд ном хэвлэх санал өгчээсэн гэх тэгэхэр Брак маань бас бусдуулаас яг үндэг лгээд айгүй онцгой нэндээс ойлгомжтой харагдчихлаа л та тий. Тэгээд тэр үедгаа нэг ном бичлэх хэвлэх газарнд тэр урдчлагаа гээд 40 сая долларын гэрээ хийжсэн. Өгт гэрээ хийжсэн байна тий. Тэгээ Брак маань буцаж ирэн гута айгүй олон сонголттой байсан тий. Бракиг бол бүгд дээрэл авах сонирхолтой. Нэг Сидлей хост ингээд хуулийн компани нагмар байна тий. Тэгээд Шикагогийн сургууль бас хуулийнхаа факультетэд одоо профессор авъя гэсэн байгаа юм. Гэтэл мань хүн болохоор өөрөө хүний эрхийн жижигхэн хуулийн компанид хуулийн фирм пүүсэнд тий өөрхөө одоо сонлынхаа дагуу ажилд орсон байгаа. Тэгээ бас удалгүй хөтлөхтэй мань хүн тийм project vote гэдэг тий тийм ялангуяа өнгөт тарснууд Шикаго хотын өнгөт тарснуудыг сонгуульд оролцуулах идэвхтэйг нь одоо сайжруулах тийм компанид ажилт үүрийн сайн дураараа гэж оролцож явсан байдаг юм аа. За тэгээд 1996 онд тий Барак маань Америкийн нөгөө дээд мужийн сенат. Тэр яг тухайн үед чинь нөгөө 2 дугаар дистрикт тий 2 дугаар дистрикт дээр нь тийм демократ буюу ардчилсан нам талаас нь тийм одоо өрсөлдөх тийм боломж гараад ирсэн. Тэгээд тэр боломжийг нь бол аваад Обама тэр үед Мишель бас нэлээд бодож за Барак чи улс төрлөө орж байгаа чинь тий би бас гэж зөвшөөрье гэж чамаг дэмжиг нэлээд бодсны цэц бас ирсэн байгаа тий. За тэгээд энэ хоёрын харилцаа маань ингээд мэдээж хайртуулал болж яваад тий мундаг явжсэн. Гэхдээ энэ хоёрт бас тохиолдсон бэрхшээлтийн нэг нь бол яалтчих нөгөө одоо жирэмслэлтэй үр хөвгтэй болох хүүхдтэй болмаар үүдэг гэтэл бас хүүхдтэй болж өгөхгүй тэгээд эмчэд хандснараа бас эмчлэе хэлж чаад тэгээд хүүхдтэй болсон боловч эхлээд нэг юу miscarriage буюу тэ золбчихсан байдаг тэ бас тэр нь бас олон эмэгтэйчүүд тохиолдож гисэн гэд ярьдггүй ингээд сэтгүүдийн нэг юм байл та тэ. За тэгсэ гэхдээ тэгсээр байгаад ямар ч хэлсэн хамгийн анхны охин нь Malia Ann Obama Chicago-д мэдлсэн байдаг юм аа. Мэдлүгээс би одоо ээжгээ тийм үр хүүхдийнхаа төлөө бүтэйг зориулдаг тийм их хүн болмоор байна. Дандаа боддог байсан тий. Тэрнийхээ хажуугаар бас өөрийнхөө дуртай ажлыг бас үргэлжлүүлмээр байна гэдгийг бас дандаа боддог байсан. Тэгээд Малияг төрсний дараа бол хэдэн сарын дараа Мишел ажлаа босож ордог. Тухайн үед болохоор Чикаго их сургуульд олон нийтийн ажилнаар ажиллаж байсан. Тэгээд ажлаа босож орохдоо би одоо жоохон хүүхдтэй болохоор тий хагас цагаар ажиллая гэдэг. Тэгээд орсон чинь яг үнийн хэрэгтэй болохоор тэр нь хагас цагийн ажил биш. Үнэн хийжсэн бүтэн цагийн ажлыг ингээд богино хугацаанд болгоцсон тийм ажил байсан. Тэгээд ажиллаач ингээд богино хугацаанд маш их зүйл амжуулах гол болохгүй. Тэгээд нялх хөвгттэй бүх зүйлээ нэг тийм дутуу хийгээд байгаа юм шиг өөрт нь тийм одоо сэтгэл төрчихсэн. Харин Баракийн хувьд болохоор тухайн үед нөгөө Иллинойс мужийн сенатад сонгогдсон. Хоёр дахьтаагаас сонгогдсон тий. Тэгээд дараагийн ээлжинд Америкийн конгрессийн гишүүн болох гээд бэлтжижсэн. Тэгэд бэлтжих хугацаанда 6-аас 7 сар ингээд кампайн ажил өрнүүлжсэн. Тэгэд өрнүүлж байгаа хугацаанда эртээ Мишельтэй хүүхдтэйгээ байсан. Өдөр нь болохоор дөнгөж 4 өдөр байсан байгаа. Ерөнхийдөө Мишель бол ганц бие чиг л одоо цэцдэж байсан байна. Тухайн 1999 оны сүүлэрт Барак Мишель 2 Баракийн одоо Хавайдах гэрлүүгээ очие. Эмээдээ хүүхдтэй харуулъя гээд тэр хоёр явдаг байгаа. Тэгээд яг нөгөө конгрессийн гишүүнд өрсөлдөх гээд ингээд кампайн ажил явуулж байсан үеийн дээрээс нь одоо мужийн санаатад байсан. Тэгээд маш чухал одоо гэмт хэргийн хууль батлах гэдэг 100 сарын баяр болгочихсон гэсэн ингээд санаатууд маш их ажилтай
Тэгээ бараг баракийг Хавай руу явах гэж байгаад нь зарим хүмүүс уурсан байдалтай тийм байсан. Тэгээд бараг ямар ч байсан 23-нд 100 сарын өдөр болохоос хэдэн хоногийн өмнө бол ингээд Хавай руу ихнэр үхтдэг яваад байжсэн. Тэгээд 100 сард өнгөж өнгөрчөөд байжс чинь хэм төргийн хувьд батлагдах гэ тана чи ирж саналаа хэрэгтэй байнгээд. Тэгэхээр заа заа одоо дүрс хэрэггээд он гартал уг нь Хавайд байна гэсэн төлөвлөгөөтэй байсан боловч тэргээ болоод ингээд Мишель бараг цаг хугацаа давлаа явах гэжсэн. Тэгсэн чинь Малия гинтгүү өвчлөөд маш өндөрөөр халуураад тэгээд тав сандарч эхэлсэн. Ямар ч гэсэн онгоцон суухад бол маш эрсдэлтэй байсан. Онгоцон чинь юмж байхгүй тий. Ямар нэг юм бол тусламж авах боломжгүй болохоор тэгээд Барак бол тухайн үед гэр бүлээ нэн тэргүүн тавиад санал өгөх газар руу явахаас татгалцсан. Хавайд үлгэр шийдсэн. Үүнээсээ болоод Арцсан намынхаа гишүүдээс маш их шүүмж хүрсэн. Хэвлэл мэдээллийнхнаас бас шүүмж хүрсэн. Гэр бүлэрээ шалтак тоочиж маш тийм чухал хуйлд саналаа өгөхөөс татгалцсан хүн гэж маш муугар хэлүүлсэн. Тэгээд үүнээсээ ч болоод Натад сонгогдож чадаагүй байгаа. Тэгээд байжсэн чинь 2001 онд Мишель Барак хоёрт хүүхдээ үлгэдэж авдаг байгаа. Хоёрт хүүхдийнхэн нэр нь Саша гэдээ бас охин төрсэн. Тэгээд Мишель бол одоо хоёр хүүхэдтэй болсон дээ. Тэгээд нөхөр нь бас өөр хотод ажиллаж байгаа. Ийм байдалтай дээрэс нь хоёр хүүхдийнхээ хажуугаар ажиллаа хийгээд ажлын өндөр ачаалтаа энэ бүхнийг давж гарна гэдэгтээ өөртөө итгэлгүй. Ажлаа буцаж очихоо болоод гэрте хүүхдээ хараад суугаад сууд юм л үг гэж нэг хэсэг бодож үтсэн. Тэгээд байжсэн чинь Чикаго их сургуулийн лабораторийн төвөөс олон нийтийн ажилт нь болооч гэсэн тийм санал авсан. Тэгээд энэ бол маш сонирхолтой санагдсан. Ягаад гэхээр өмнө нь нөгөө нэг аавыгаа ангалттай эмчилгээ хийлгэж чадаагүй гэсэн болоод алдсан болохоор олон хүнд энэ талаас сургалт явуулж кампанит ажил олон нийтийн ажил хийснээрээ хүмүүсийг цаг алдалгүй эмчилгээ үйлчилгээнд хүргэж чадах юм биш үү гэсэн тийм бодол үүртэн байсан болохоор энэ ажлыг бол маш хиймээр байсан. Тэгээд энэ ажилд орохоорсон. Тэгээ ороо байжсэн чинь үнэхээр тэгээ хоёр хүүхэд харангай энэ ажлыг хийхдээ хэцүү байсан болохоор дарагтайгаа одоо зөвлөлдсөн. Би бол ингээд ийм нөхцөл байдалтай хүн тийм болохоор аль болох цагийн хуваараа өөрөө зохицуулж болохоор миний албан тушаалыг тийм байдлаар тохируулж өгөөч гэд тэгээд эхэлсэн. Тэгсэн чинь дарга нь хүлээн зөвшөөрөөд тэгээд энэ ажлыг одоо хийж эхэлсэн баг. Тухайг болохоор яг хөө ажил хүүхдээ амжуулахын тулд өглөө 5 цагаас босоод хүүхдүүдээ сэрхээс өмнө ажиллахаас өөр аргагүйсэн. Тэгээд багтаа бас л нөгөө нэг бараг мужийн санаад байсан болохоор өөр 7 өдрийн 4 хоног гэртээ байдгүй. Тэгээд одоо ирсэн үедээ ч гэсэн гэр бүлийнхэндээ сайн уулздаггүй. Тийм маш завгүй байсан болохоор бишэл бол маш ядарчсэн. Нөхрийн тийм тусалцаа маш хэрэгтэй байсан. Тэгээд өөрийнхөө бухимдлаа бол барагт хилдэг байсан боловч бараг бас ойлгож чадахгүй те хүлээж авч чадахгүй. Үгнээсээ болоод тэр хоёр хосуудын сэтгэлзэн зөвлөгөөнд цогтой ави зөвлөгөө авъя гэж шийдсэн. Тэгээд зөвлөгөө авч байгаа хувцтаа Мишель бол нэг том зүйлийг ойлгосон. Энэ нь болохоор би одоо ингээд аз жаргалтай болохын тулд нөхрөөсөө хамаг юм ингээд үсээд байгаа мэн угаасаа буруу юм байна. Миний аз жаргал, миний гартал байгаа. Би өөрөө л хийх уулдлахгүй. Нэгэн тал одоо би юм маш завгүй ус төрчин ихнэр болоод тэр ус төрч одоо хайрлаж байгаа болохоор тэгээ эвлэрэд энэ нөхцөл байдлыг өөрөө яаж шийдэж болох талаас нь бодох хэрэгтэй байна гэж одоо ухаарсан байгаа. Тэгээд нэг том алхам хийсэн нь болохоор өглөө эрт босоод ажиллах их хооронд жимд явж ирсэн. Эжэнд явахын тулд ээжигээ тухай удаас ажилтдаг байсан банкнд ажилтдаг байсан ээжигээ гоога 4 цагт гэртэ ирүүлээд хүүхдээ харуулж байгаа хоорондоо өглөө 5-аас 6:30 хооронд жимд яваа дараа нь ажиллаа хийдэг цагийг барьж хэлсэн байгаа. Тэгснээрээ болохоор маш их сэтгэл санаа тогтун болоод бас өөртөө ихтэй тэр байдал нь буцаж эргэж ирсэн гэж дурдсан байдаг. Тэгээд явж ирсэн чинь 2003 онд Барак Америкийн дээд танхимд сенатод өрсөлдмөр ээ. Мужийн сенатод зөвхөн байгаад миний одоо хийж чадах зүйл маш хязгаарлагдмал байна гэдээ дээд танхимд өрсөлдөхөөр шийдсэн. Хэдийгээр Мишель бол Америкийн дээд танхимд өрсөлдөн гэдэг нь өдийг хүртэл одоо Иллинойс мужийн өөр хотод байсан нөхөр нь одоо бүр Вашингтон руу очиод бүр л одоо гэр бүлтэйгээ цуг байж чадахгүй болно гэсэн үг болохоор энийг нь бол эсэргүүцчихсэн. Тэгэхэндээ эсэргүүцчихсэн гэсэн за яах вэ? Энэ бол чиний мөрөөдөл, би чиний мөрөөдлийг чинь өөрийнхөө эрх ашигын үүднээс болж няцамааргүй байна. Чи хүссэн зүйлээ хийж болно. Гэхдээ нэг болцолтой чи хэрвээ дэг тайханд өрсөлдөд ялагдах юм бол дахиад ус төрийн карьер хөөхөө болно шүү. Өөр ямар нэгэн чиглэлээр ажиллаа. Энэ бол чиний сүүлийн шанс гэж, сүүлийн боломж гэж хэлсэн. Тэгээд азар 2004 онд Барак Америкийн сенатад өрсөлдөд ялдаг байгаа. Тэгээд энэ ялах гол шалтгаан
бас нэг зүйл байгаа. Тэр нь болохоор 2004 оны ихэр Барак Обама ардсан номын томоохон конвенцэд очиж ихтгэл тавьсан байгаа. 15,000 хүмүүсийн өмнө телевизийн шоуд нэвтрүүлгээр ороод ихтгэл тавьсан байгаа. 17 минутын ихтгэл. Энэ ихтгэлийн өмнө болохоор ерөөхдөө Барак бол хинч биш байсан. Нэг жижиг мужийн сенатын гишүүн байсан. Харин энэ ихтгэл дээр өөрийг анх удаа хинбэ гэдгийг, хаанаас ирсэн хинбэ гэдгийг танилцуулсан. А түүнээс гадна Кения автай, Хавайд өссөн одоо мөтерстэй хэдий ч гэсэн бас нэг Америкийн нэг иргэн юм аа. Ийм одоо олон янзын хүнийг шингээж чаддаг бас бол зөвхөн Америк юм аа. А тэгээд Америк бол өнгөт барсаараа те цагаан хараараа ялгагдсан улс биш юм аа. Энэ бол нэгцэн улс юм аа гэж маш тийм одоо emotional сэтгэл хөдлөм ихтгэлийг бол тавьсан. Тэгээд энэ ихтгэлийн дараанаас эхлээд медиауд бол шуу гэж ихээс энэ хүн бол анхны дөнгөт арьстай ерөнхийлөгч бол чадгаар хүн байна гэж хэлсэн. Одоо ус төрийн рокстар юм а гэж те. Од юм а гэж одоо шуу гэж хэлсэн. Баракийн утсан баян гот дуурдаг бас. Энэ том амжилтаасаа болоод одоо Америкийн дээд тахимын сенатод гишүүн болох 2004 оныхын тэр ялт нь бол тодорхой болсон. А тэг илүүнээс мужаас мужийн одоо иргэдээс 70% санал аваад ялсан байгаа. Энэ болохоор тухайн мужид түүхэнд байгаагүй том ялалт байсан байнамаа. Гишүүн болчоод удлаггүй хүмүүс дараагийн асуултыг асууж ихэлсэн. Тэр нь болохоор сонирхолтой нь та ерөнхийлөгчд өрсөлдөхүү 2008 оны сонгуульд өрсөлдөхүү гэдэг асуулт байсан. Тэгээ Обама болохоор тухайн үед энэ талаар огт бодоогүйсэн ч гэсэн баг гудамжинд таарлцсан хүн болохын асуудаг байсан. Бүр охиныхын зэрлийн хүүхдүүд хүртэл охиноос нь асан тий. Танай аав ч ерөнхийлөгчөө сонгуульд өрсөлдөхүү гэд. Тэгээ охин нь хүртэл ааваас асууга та нэр өрсөлдөх юм уу гэдэг байсан маа. Тэгээ Мишелийн хувьд болохоор өөрөө тийм альва зүйлийг баг багаар ингэж алхам алхмаар хийдэг хүн болохоор гинтхэн сенат болчоод тий тэрний дараа ерөнхийлөгчөд өрсөлдөх гэдэг зүйлээр санаанд нь багтахгүйсэн. Чиглээд сенатороо дахиад нэг 4 жил ажилласан дээр юм шүү гэж хэлжсэн. Гэтэ одоо иргэн тойрныхан тэ найзууд гэр бүл хамаатан бүгд л Обамад чанс байна. Обамагийн ирээдүг бол маш гэрэлтэйгээр харжсэн, маш их дэмжижсэн. Тэгэд үүнээс юу гэж харсан бэ гэхээр за би одоо зөвхөн өөрийнхөө ирэх ашгийг бодоо тэ надтай гэр бүлтэйгээ Чикагод хурдан ирж амьдраасаа гэж амьдчих үзлээсээ болоод Америкийн ард түмэнд авчрах Баракийн хувь нэмрийг саадуулаад байгаа юм биш үү гэж нэг бодож үзээ. Тэгэд чи хэрвээ Америкийн ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдөхөөр болох юм бол би кампанит ажилчин тасална гэж хэлсэн. Одоо Мишелийн зөвшөөрлийг л одоо Барак хүлээжсэн болохоор тэр зөвшөөрлийг аван готой кампанит ажиллаа хийж хэлсэн байгаа. Америкийн ерөнхийлөгчийн сонгуулийн кампанит ажил бол Барак 2 жил үргэлжилдэг байгаа. Маш их ажил ордог. Бүх мужуудаар явна тий. Орондоо яарна гэж байнга хүмүүстэй уулзаж ихтгэл тавьж явдаг. Маш их давч уу скежл хуваартай тийм ажил байгаа. Тэгээ нэг хийхэд бол Мишелийн алтчгүй ажилласаа гарахаас өөр аргагүй болсон. Эцний дуртай байсан ажилч гэсэн одоо ажилласаа гараад Баракийг дагаад мужуудаар яваад ингээд ихтгэл тавиад. А тэгээд бусад тий өмнөх хэрэгөө хадтай нөө төрсөлдөж байгаа хүн шиг баг тэгэж орон даяар яваад ихтгэл тавьчихсан тийм хүн баг байгаагүй. Мишел бол тэр талаар бол маш их Баракад тусалж исэн. Мишелийн хувь нэмэр бол өндөр байсан. Тэгээд 2008 онд Барак бол Америкийн 44-р ерөнхийлөгчөөр сонгогдсон байгаа. Энэ он кампанит ажлыг хийж авах үедээ бол Мишел хани хэвлэлтэй телевизийн шүмжлэлийг маш их хүртэжсэн. Ууртай, хар арстай эмэгтэй ч гэдэг юм уу. Эсвэл одоо Обамагийн ээж гэдэг ч юм уу. Обамад хамаг хийх юм ийм зааж өгдөг хүн ч гэдэг юм. Тийм байдлаар их шүмжлүүлдэг байсан. Тэр болгоныг бол маш их хүн дээр хүлээж авдаг байсан боловч одоо яаж спичээ илүү сайжруулах уу гэдэг талаас нь эхэндээ ингээд өөрөө зүтгэе яваад байдаг байсан. Сүүлдээ Баракийн ари алтны хүмүүсээс тусламж аваад даагаар өөрийгөө сайжруулад одоо бидрийн мэдих мундаг ихтгэл тавьдаг Мишель Обама болж хувирсан байгаа маа. За тэгвэл ингээд бүгдээрээ дараагийнхаа бүлэг рүү оръё. Becoming more. Тэгэхээр энэ бүлэг маань одоо Барак Обаманы хүрэн ингээд ерөнхийлөгчээр сонгогдчихлоо. Тэгэхээр Мишель бол дараагийн тэргүүн хатагтаа. За тэгээд ямар ч хэлсэн цагаан ордон лөө ингээд гэр бүл нь ингээд нүүхэр болчоод. Тэгэхээр тэргүүн хатагтаа гэж яг юу гэлдэг юм те? Яг тэргүүн хатагтаа гэж яг аль биесний ажил бол байдаггүй те. Тэгэхээр зин дээр энэ тэргүүн хатагтаа байхаар ийм бүрэг даалгавартаа, ийм цалинтай ч юм уу те, ийм юм хийх хэрэгтэй гэсэн нэг тийм бичигдсэн хууль ч юм уу бичигдсэн нэг ажил бол байдаггүй. Энэ нь бол зөвхөр Америкийн ерөнхийлөгчтэй нөгөө тийм одоо тухайн орны те онцлогийг тусгасан ажил хэсгийнх нь нэг гэх юм уу та те. Тэгэхээр энэ нь тухайн хүний өөрийнх нь тэр оо нэр хүндийг тэр оо хүч эрх мэдлийг ашиглаж юу оо нийгэмдээ юу хийж чадах уу те тэр бүхнээс нь
ерөөсөй тухайн хүнээсээ шууд хамаардаг байсан. Тэгэхээр Мишель Обамагийн хувьд бол тэргүүн хатагтай ажлыг бол нэлээд сериозны явж тэ. Энэ бол асар том боломж. Буцаад нийгэмдээ ингээд зөв ингээд өөрийнхөө утга учиртай гэсэн тэр зөвлөлөг нэг их боломж гэж харснаны номноос бол айгүй ойлгомжтой харагдаж байгаа юм л та. Тэгэхээр бас Мишель Обамагийн хувьд бас ингээд бусад тэргүүн хатагтай нартай ингээд харьцуулах юм бол тэ. Нөхрөөсөө дутахгүй боловсралтай мэрэгжилттэй туршлагатай тэгээ бас ингээд хүмүүсийн өмнө гараад хүмүүсийг ингээд оо сэтгэлийг нь хөдөлгөх хүртэл тэр ихтгэл тавих чинь тийм чадвартай тийм хүн байсан байна тийм үү. Тэгэхээр тэрийгээ бас ингээд зөв ашиглаад бас бусад тэргүүн хатагтаа нараас ингээд алтаанаас нь бас ингээд суралцах гэж хүтсэн байгаа юм л да. Тэгэхээр энэ нь бас энэ хүн хичнээн сериэсний явчтай айгүй олон талаас нь харснаар айгүй харагдаж байгаа юм. Тэгэхээр урд нь жишээлбэл Нэнси Рейган үү те Рейган Рональд Рейган юу хэлэх чих нэр те тэм том дизайнерын палаж аваад тэрийг нь үнгүү аваад асуудалд орж исэн жишээтэй те. За та бүхний мэдээ Хиллари Клинтон байна те Билл Клинтоны их нэр тэргүүн хатагтай байх үедээ нөхрийнхөө юу хэлэх чин засаглалтай бас ингээд өөрийнхөө Пьер бас ингээ оролцоо юуснаар буцаад ингээ үүрт нь тэр нь асуудал болж иржсэн жишээ тий. Тэгээд бас энийг анх удаага өнгөт эмхтэй тэргүүн хатагтай энэ улсын түүхэнд гарч ирсэн гэдэг утгаараа тий Мишель Обама бол энийг тий хизээж амархан ажил гэж юу гэсэн хараагүй. Энэ бол маш хэцүү. Бусад хүмүүс одоо жишээлбэл цагаан эмхтэйсэн бол шууд автоматар тий оо манай тэргүүн хатагтай гэж зөвшөөрөх бол Мишель Обамаг бол тийм шүүмжийн харцаар харж байна гэдэг тэр хүн анханасаа ойлгож байсан учраас би бусад тэр хүн хатагт танараас ч юм уу хинээс ч илүү хоёр дахин илүү ажиллах хэвээр хоёр дахин илүү одоо ухаантай байх хэвээр тийм хоёр дахин илүү хүч чадалтай байх хэвээр тийм тэгжээж би хүмүүсийн итгэлийг өөр дээрээ хүлээж авнаа тийм гэж анханасаа тийм одоо хүлээлтийг өөртөө тийм хүлээлтийг үүсгэж ажилч гэлсэн байгаа. Тийм ч учраас магадгүй мэн хүн бусдаас бусад тэргүүн хатагтаараас илүү олон ажлыг бүтээжтэй ард түмний дунд магадгүй хамгийн шилдэг одоо Америкийн түүхэндтэй хамгийн шилдэг тэргүүн хатагтаарын тоонд зөвлсөр одоо ингэ оруулаа явдаг шүү дээ. Тэгэхээр тэр болтлоо явсан нь магадгүй энэ хүний тэр анханасаа тэгж өөртөө тийм хүлээлт тавьснасаа бас болсон болов те. За тэгээд цагаан ордондоо гэр бүлэрээ нүүж ирсэн байгаа. Тэгэхээр Мэнхны ээжийн хувьд хамгийн түрүүнд анхаарсан зүйл нь болохоор Малия Саши хоёрын сургуульд те. Тэгэхээр Малия Саши хоёр одоо Питерийн энэ улс төрийн энэ ажлаас болоод те ингээл дахиад нүүгээл дахиад сургууль дахиад шинэ найзууд те. Тэгэхээр энэ болгоныг нь аль болох өөрсдөд нь ингээд ямар нэгэн амархнаар те хохирлгүйгээр те. Тэр болгоныг нь ээжийн хувьд тэрхүү хатагтай хувьд те хамгийн гол зорилгоо ихлээд болгсон байгаа юм тий. Тэр одоо ерөнхийдөө чи октод гэдэг чинь яг хөөд сургуультай явахтаа хүртэл зүгээр ингээд нэг найзтайгаа гараад мөхөлд савч идэхтэй хүртэл одоо secret service буюу одоо нөгөө төрийн хамгаалтынд тий бүх юм одоо ахын доор иж урдчилж хэдэн цагийн өмнө мэддэг өстой тэднэр нь одоо орж байгаа газар болгонд нь тий хичээлд ирнэ. Хичээлийнх нь одоо спортын заалд нь явж яхад нь хүртэл ингээд гүйж яхад нь хүртэл ингээд ардаас нь дагаа гүйж яхад шээ тээ. Маш өндөр хамгаалтанд байсан одоо гэдэг маань нэг талаараа айгүй гоё юм шиг харагдаж байгаа лш нөгөө талаараа эн чинь өдөр тутмын амьдралд айгүй том дараас юм байна л та тээ. Ялангуяа дөнгөж өсч төрсөж байгаа хоёр шилжиж буй насны хоёр охинд тээ. Тэр нь бол нэлээд том дараас гэсэн. Тэгэхээр тэр болгоныг нь ээжийн хувьд ингээд зохицуулаад бас ингээд хичнээн урд нь ерөнхийлөгчийн октодын явдаг протокол байдаг гэсэн тэр болгоноос нь өөрөөсөө бас ингээд жоохон тэрийг нь ардчилсан болгож өөрчлөх тийм алхмуудыг Мишель бас хийсэн байгаа юм л да. За тэгээд ерөнхийл Америкийн ерөнхийлөгчид сонгосныхан дараа тангараг өрөх ёслол гэдэг хүн болгохны үздэг те оо телевизэр жиг нөгөө попкорн дээр бэлтгэж байгаад үздэг нэг үйл ажиллагаа байдаг тийм үү. Тэгэхээр тэрэнд ч гэсэн энэ бол Америкийн түүхэнд Обамагийн ерөнхийлөгч болсон нь тийм Мишелийн тэргүүн хатагтай болсон нь бол яалт ч олон талаараа түүхэн үйл явдал л да тийм. Анх удаага Америк өнгөт дэрстэн ерөнхийлөгчтэй өнгөт дэрстэн тэргүүн хатагтай болж байна. Тэгэхээр анх удаага тэр хоёрын оролцож байгаа юм болон хийж байгаа зүйл болгон тэр үтгийг хэл хүн болгоны хүлээж үздэг тэр гоё тансаг болдог тангараг өрөхөх ёслол болгон ёслол хүртэл ингээд түүхэн
түүхэн тэмдэглэхээр ингээд үйл явдал болж байсан. Тэ? Тэгэхээр тэрүүн дээр ингээд урагдсан хүмүүсийн жишээлбэл ингээд Америкийн одоо шудраг ястай эрхчлөө тэгээд арьсангөр ялгарлан үзүүлэлтийн эсрэг тэмцэжсэн тэр баатрууд, тэр хүмүүсийн одоо нийгэмд хийсэн бүтээснийг энэ тэр болгоныг ингэж энэ түүхэн тангараг өрөх ёстойд ингэж оруулах гэж үзэж байсан баг. Тэ? Тэгээд дуучин хүртэл та бүхэн санаж байгаа хэрэг тэрийг та бүхэн мэдхгүй бол Google-д үзээрэй тэ. Beyoncé Obama Michelle хоёрын одоо Barack Michelle хоёрын анхны ерөнхийлөгч тэрхүү хатагтаа бүжиг дээр ингээд At Last гэдэг нэг алтартаа дууг амь дээр ингээд дуулдаг тэ. Тэр мөч маань хүртэл бас ингээд түүхэн мөч юм л та тэ. За тэгээд Обама дөнгөж ингээд ерөнхийлөгч болчлоо. А Мишель бас ингээд тэргүүн хатагтай болчлоо. Тэгэл тэргүүн хатагтай хувьд мань хүн юу хийх ёстой вэ? Юу хамгийн гол нь өөрт нь ингээд учир утгатай вэ гэдгийг хайсныхаа эцэст тэ. Энэ хүн 8 жилийнхаа туршид тийм хоёр том зүйлийг барьж авч ирсэн байгаа. Нэгдүгээр нь болохоор Let's Move буюу хамтдаа хөдлөе гэсэн кампанд ажиллаж байгаа. Тэгэхээр энэ нь юу гэхээр ер нь нөгөө Америкийн хүүхдүүдийн эрүүл хоолт тэдний ингээд хөдөлгөөн тэ эрүүл байх байдал дээр нэгэж айгүйхан анхаарсан байгаа. Яагаад тэгэхээр юу юм байл та? Америкийн хүүхдүүдийн 3-ны 1 нь overweight буюу илүүдэлчинтэй. Тэгэхээр одоо ил тарган гэсэн үг тэ. Тэгэхээр та бүхэн боддоо хүүхдүүд штэ. Бид нэр 10 настай хүүхд, 3 настай, 4 настай жоохон хүүхд. Тэр жоохон хүүхдүүдийн 3-ны 1 нь тэр 34-33% нь ингээд илүүдэлчинтэй. Тэрнээсээ болоод ингээд өвчлөлт тусах магадлалтай ч юм уу, хөдөлгөөний тургалт орох юм уу, янз бүрийн асуудалтай болдог. Тэгэхээр энэний эсрэг тэрхүү хатагтай хувьд те бас ингээд нэгдүгээр хууль батлуулсан байна те. Ингээд ялангуяа public school буюу нөгөө төрийн сургуулиудад Америкт нөгөө Америкчин яддаг үгээр хүүхдүүдэд ингээд өдрийн хоол өгдөг байгаа те. Тэгэхээр тэр өдрийн хоолнд нь орж байгаа тэр бүтээгдэхүүнтэй жишээлбэл зүрх дандаа шарсан хуурсан ч юм уу те. Илүү хямдхан тийм бүтээгдэхүүн. Тэгэхээр тэрийг нь илүү чанартай болгож тэр хүүхдүүдэд өгч байгаа тэр хоолыг нь чанартай тэгээд буцаа тэр хүүхдүүдийн хөдөлгөөнтэй болгохын тулд эн чинь хөл бүтэн өөрөө ингээд экосистем биш те. Тэр болгоныг ингээд өөрчилж хуулийг нь хүртэл одоо бракта нийлж байгаа те. Конгресс сенатор батлуулаад ингээ хууль болгож гаргасан тэрний ард нь бол Мишель Обама байсан тий. А тэгээд бас тэрний ажигвар яасан бэ гэхээр одоо Америкийн ундаа одоо Beverage Association буюу тий ундаа үйлдвэрлэгчдийн холбоонтой уулзаад тий. А одоо Америкчдийн тархалтын нэг нь болохоор дандаа тийм сахар ихтэй газ дундаа их уудаг тий. Тэр бол тархалтын нэг гол бас хүчин зүйл нэдэг. Тэгэхээр тэдний тэр одоо альва бүтээгдэхүүний тий лейбл боё те шошго дээр нь айгу ойлгомжтой бичиж өгс тоо тэр гих жишээ нь өөр бас одоо жишээлбэл Disney, NBC ч юм уу Warner Brothers ч юм уу те тэр том медиа компаниудтай хүүхдүүдийн эрүүл одоо байх эрүүл хооллол те одоо биеийн хөдөлгөөний гимнастик хийхтэй тэр болгоныг нь дэмжсэн тийм реклам ч юм уу эсвэл үйл ажиллагаа програмуудыг илүү одоо дэлгэрэнгүй явуулах ч гэдэг юм уу те. Тэгэхээр энэ болгоны ард нь бол ингээд Мишель Обама лоббид ч ингэж хийжсэн байгаа. Тэгэхээр энэ зүгээр нэг тэр өөрчлөлтийг авчрахын тулд те тэрүүнд оролцож байгаа тэр компаниуд байна, төрийн бас байгууллагууд байна, хууль байна. Тэр болгоныг нь бүгднийг ингэж лоббид ч ингэж том хэмжээгээр ингээд экосистемээр нь мань хүн гэж хөдөлгөж чадсан байгаа юм л да энэ 8 жилийн туршид. А тэрний дараагийн нэг нь зүйл нь болохоор Joining Forces campaign буюу хүчээ нэгтгэцгээ хийхэд Америкийн цэрэгт албахаас нь хүмүүс ингээд буцаж ирээд ингээд тэд нэр ингээд жоох ингээд үл томсрлогдсон байдалтай байт юм байл та. Тэгэхээр тэр хүмүүсийг буцаад ингээд ажлын хүчинд ингээд оруулахтай тэднэрт буцаад ажилд ороход нь туслах те буцаад мэрэгжлээ дэвшүүлэхэд нь туслах тэрийг болохоор Jill Biden буюу нөгөө Joe Biden гэд дэд ерөнхийлөгч хийх их нэртэй хамтраад энийг бас хийсэн байна. Тэгэхээр тэрнийхээ хүчинд 1.5 сая хуучин цэргийн албанд зүтгэжсэн хүмүүс болон тэдний гэр бүлийнхэн те ажилтаа болж исэн тийм статистик хүртэл байдаг юм байна л та. За тэгээд энэ номон дээр бас нөгөө Хиллари Клинтон та нөгөө ярьсан талаараа те Хиллари Клинтон бас нэлийн энэ номон дээр гарч ирдэг л те. Тэгэхээр Хиллари Клинтон бол яах аргагүй Америкийн хамгийн магадгүй хамгийн нөлөө бүхий
хамгийн олон зүйл хийсэн тэрүүн хатагтаа нар энэ түүхэнд үлдсэн тэрүүн хатагтаа нар нэг их тийм. Тэгэхээр Хиллари Клинтнээс бол мань хүн бол айгүй их нь сурч тэр хүнтэй уулзаж тэр хүний бас гаргасан алдаанаас нь суралцаж тэн дээр нь үндэслэж тэ өөрийнхөө ажлыг бас ингэж явуулж ясан байгаа юм л да тийм. Яг Хиллари яг тэгэхээр Хиллари Клинтн тэрүүн хатагтаа болонготой нөхрийнхөө ерөнхийлөгчийн кам одоо албанд нь шууд оролцоод одоо хууль драфтлахад тийм хууль батлуулахад нэгэн шууд өөрөө шууд нөлөөгөөр оролцоо явцсан байна л да. Тэгээд асар богино хугацаанд их юм хийж амжиж болох гэж хаад буцаад тэр нь ингээд backfire буюу тийм ханач мөрөгцөн. Тэргүүн хатагтаа хөвд чи. Тэгэхээр яг юу гэхээр тэргүүн хатагтаа тэгэж улс төрчих тусмаа буцаад өөрсдөнд ингээд асуудалд ороод байдаг. Тэгэхээр мань хүн яг улс хүмүүсийн нүдэн дээр улс төрчихгүй харагдаж байгаа боловч улс төрийнхөө хувьд ингээд өөрийнхөө явуулж чад тэр юмнуудыг ингээд яг зөв аргаар нэ гэж явуулж чадсан тийм ч учраас хүмүүст ингээд Мишель Обама хизээж улс төрчсөн одоо Хиллари Клинтон шиг дэндүү улс төрлөө одоо нөхөр нь ерөнхийлөгч болоод байгаа юм уу эхнэр нь ерөнхийлөгч болоод байгаа юм уу гэж хурд хэлэгдэжсэн шүү дээ тийм. Тэгэхээр тэр болгоноос ингээд зайшгүй чадсан алтанаас нь суралтаад зөв хийж чадсан байгаа юм л та тийм. Тэгээ магадгүй тэр нь энэ номон дээр ингээд аягүй зөв гарч ирсэн тэрүүгээрээ магадгүй арт түмний нүдэнд те Мишель Обамаг тэрхүү хатагтай хувьд ингээд зүг байж чадсан гэж харагддаг байх л та бас те. Тэгээ инүүн дээр бас нэг Дональд Трампын талаар мэдээч бас дуртахгүй өнгөрч болохгүй байх те. Дональд Трампыг бас ингээд дуртаад өнгөрсөн байна. Тухайн үед чинь 2011 оны өвөлтөд 2012 онд нэг Барак Обама чинь дахин сонгуульд оролцоход Дональд Трамп ерөнхийлөгчд өрсөлдөж одоо бүгд найрамдах намаас өрсөлдөж магадгүй гэсэн цоо яриа тэр үеэс гарч ирж байсан байх л та те. Тэгэхээр тэр үеэс гарч ирээд мэдээж Дональд Трампыг одоо хэн болгон битээрээр тайлбарлахгүй бол мэдчихэж байгаа бох тий. Илтгэн янз юм ярьсантай тэр хүмүүсийн эсрэг янз бүрийн хэлсэн. Тэр нь буцаад Мишель Обамагийн хувьд гэр бүлийг нь эрсдэлт оруулсан гэж үзэж байгаа. Тэгэхээр яагаад гэхээр яг магадгүй нэг сэтгэл мэдрэлийн өвчтөний нөхөр Вашингтонд буу авчираад миний октод руу дайрсан бол яах юм. Миний октодыг одоо буудсан бол яах юм тий. Тэр тийм манай гэр бүлийг тийм өрсөлдөлд оруулсан учраас би хизээч Дональд Трампыг өршөөхгүй гэж нэмэн дээр бичсэн байгаа. Тэгэхээр энэ хүний хувьд бол мэдээж Дональд Трамп бол хизээч өршөөхдөггүй юм байна. За тэгээд 2012 онд дахин сонгуулийн явагдаад тэр үн дээр бол Брак Мишель хоёр бол тэ айгүй туршлагатай болсон. Энэ дахин сонгууль дээр бол мид бүгд найрамдах намаас мид Ромнигийн эсрэг өрсөлдөд бол өлхөө гараад ирсэн байдаг. Америкчууд Мишель Барак Обамад энэ тэрхүү гэр бүлд те хийсэн ажилт нь бас сэтгэл хангалуун байсны хувьд Барак Обамаг Америкийн дараах ерөнхийлөгчээр ингээд хоёр дахь термд нь те хоёр дахь үед нь дахин сонгож энэхүү Барак Обама дараагийн 2012-оос те 16 он хүртэл дахин ерөнхийлөгч болох эрхийг ол авсан байдаг тийм. Тэгэхээр энэ удаа бол цоош нэр хэлж байгаа биш учраас бүх юм айгүй ойлгомжтой. Энэ дээр бол ингээд шинэ юм сурах гэж байгаа юм шиг цаг алдалгүйгээр бид нэг шууд ажилтаа ороод явжсэн. Тэгэхээр мөн хүн ч гэсэн тэргүүн хатагтай хувьд өөрөө тэр хийжсэн тэр компанид ажилт тэр өөрөө ажлуудаа бол ингээд үргэлжлүүлээд цаашаа гав хавцсан байгаа тийм. Тэгэхээр энэ номон дээр бас ингээд зайлшгүй дурдах ёстой. Энэ номон дээр бас харамсалтай гардаг зүйлүүдийг нэг нь болохоор магадгүй сүүлийн 8 жилд чигэлтгүй л дээ. Ер нь Америкийн түүхэнд сүүлийн 40-50 жилд бол айгүй их гарч байгаа юм бол mass shooting буюу одоо олноор хомроллонтэй хүмүүсийг буудан алах тийм одоо хүний санаанд багтан буу тийм муухай харамсалтай хэрэг бол олон гардаг. Тэгэхээр энэний хувьд ч гэсэн энэ ч одоо 2012 он дөнгөж сонгогдоол бараг 5-7 оны дотор Sandy Hook shooting буюу нөгөө Sandy Hook гээд баг сургуулийн бараг 20 гаруй жоохон 6-аас 7 настай хүүхдүүдийг буудаж хомроглож алсан тийм аимшигтай хэрэг гарсан байдаг тийм. Тэгэхээр энийг яг үнэхээр бол Америкас бусад газар энийг хүний санаанд ороход багтмааргүй тийм. Яаж 6-7 настай жоохон хүүхдүүд цэцэрлэг дээр очиод ингээд автомат буугаар шүршээд ингээд 20 хүүхдийг алчдаг тийм. Тэгэхээр энийг алсан хүн болохоор өөрөө 21 настай тэр нэг цагаан арьстай нөхөр байгаа юм л да. Тэгэхээр энэ бүхэн энэ Америкт болоод байгаа
буудалцсан гэдэг яагаад гараад идэг гол учир нь болохоор Америкт тэр бүтэ бууныхан NRA гэдэг National Rifle Association тэ үндэсний тэр бууны холбоо ч юм уу тэтгэр нь айгүй хүчтэй улс төрийн хувьд лобби маш өндөр хамгийн гол нь тэр буу үйлдвэрлэгчдийг ингэж хамгаалсан тэ Америкт хамгийн гол нь тэр том зах зээл дээр үйлдвэрлсэн тэр бууг чөлөөдөө зарах худалдан авах худалдах тэр боломжийг нь ингээд алдагдуулахын тулд бид нэр айгүй их лоб идэж байлгадаг. Тэгэхээр өнөөдөр Америкт 21 настай ч юм 18 настай мангар оцсон очоод буу худалдаад бүр одоо тэр буу дотроо те автомат шуршигч буу худалдаж авах тийм бүрэн боломж нь байдаг юм байл та. Тэр этгээд хэл бүр ингээд тэр буу худалдах та те тэр хүний одоо бусад усуд бол янз бүрийн юмыг шалгаж барьчаж өгдөг те. Гэтэл Америкт бол зүгээр хамаагүй шахам те өгчдөг. Тэгэхээр тэгэхээр хинч гэсэн тэр буу худалдаж аваад очиод шүрших боломжтой байгаа даа. Тэрийг нь болохоор улс төрийн хувьд яг нэглэхэд одоо хүртэл үнэ Америкчууд өөрсдөө дургуун мөртлөө тэрийг нь унгаж чадахгүй байна. Энэ бол Америкийн улс төр тухай хамгийн том юм хэлийг нэг. За тэгээд 2000-аад одоо хоёр дахь termд ийм хэлгч одоо тэр хүн адагтаа болж явж байгаа. Одоо нэг октод маань тийм Малия Саши 2 маань бод анх цагаан ордон рүү нөөж чинь жоох октод байсан тий. Гэтэл одоо 2015 онд чинь Малия маань 16 нас хүрч дээ тий. 16 нас гэдэг чинь өөрөөх нь нэг junior college одоо high school буюу тий одоо монголоор бол дунд сургуулийнхаа тий. Тэгэл дунд сургуулаа охин нь дөнгөж төгсөө үйл тэгэл нөгөө одоо prom гэж ярддаг та одоо тэр нь одоо төгсөлтийнхаа баяр дээр тий банд нь гэрт нь очиж аваал те төгсөлтийн үдшилэг дээр наваачиж бүжиглээ буцаад гэрт нь аваачдаг гэлтэй. Яг л нөгөө Америк гэр бүлд байдаг түүх болгон бас энэ дээр их хүүхдүүд нь том болол гарч байгаа нэг үйл явдал гарч байгаа юм л да те. Тэгэхээр тэр үед чинь айгуу сонио ер нь сонгогдчдын хувьд ч гэсэн масар том ингэж өөрчлөлт гарсан юм байна л да. Юу гэхээр одоо Баракийг дөнгөж 2007 онд сонгуульд өрсөлдөхөөр те Америкийн ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдөхөөр зарлж хат iPhone дөнгөж гарч ирсэн байл та. Тэрнээс чинь хойш Баракиг Барак Обамаг хоёр дахь 8 жилийн дараа гэсэн үг шүү дээ. 2016 онд ерөнхийлөгчийн хугацаагаа дуусгах үед 1 тэрбум iPhone зарагдсан байдаг юм байна. Тэгэхээр тэр хооронд чи юу болсон бэ гэхээр нөгөө жинхэнэ нөгөө iPhone зарагдсан гэдэг чинь ухаалаг утсаар тий Facebook, Twitter гэх яг орчин үеийн хүмүүст тий яг утасны тэр app-с мэдээлэл авдаг те тэр яг тэр үе ингэж гарч ирсэн байгаад одоо Snapchat гэдэг те Америкт бол Kardashian-ыг үздэг те селфи хийдэг те за тэгээд Мали маань ингээд сургуулаа төгсөө дараа нь ингээд коллеж те их сургуульд явах оруулж гинэ тэгээд их сургуульд явахдаа мэдээж ээжийн хувьд те ямар сургуульд орох нь орох үгэл нэг сургууль руу байгаа ингээд очиж кампусын шалгаж үзэж байгаа юм л да тэгээл ингээд явахт чинь яадаг вэ гэхээр тэр явуулганд чинь нөгөө тэргүүн хатагтай хувьд те энэ номон дээр болсон гэж айгүй детальчилж дурдж байгаа нэг зүйл нь болохоор Америкийн ерөнхийлөгч ч юм уу одоо ерөнхийлөгчтэй холбоотой гэр бүлийнхэн хүмүүс цагаан орднаас ингээ гараа явахад ингээ тийм том хамгаалалтанд өндөө явдаг юм байна л та. Тэгээд тэр нь одоо сумнаас сум нэвтэрдэггүй машин дотор те а тэгээд дээрээс нь ингээ ард урд нь ингээ хамгаалалтын баг нь ингээ нэг л тийм урт цуваа ингээд явдаг аах. Тэгэхээр тэр топ цуваатай ялангуяа жишээлбэл Нью-Йоркт тий. Нью-Йорк NYU буюу like New York гэсэн үгийг шалгаж явах гэдэг чинь хүмүүсийн анхаарал татна. Тэгэл дээрэс нь бүгд асууд протоколтой асууд үүд юм ээ л да. Тэгээс сүултээ зүр тэндээсээ залхаад окно өөрийгөр нь явуулаад сургуулиудыг одоо чек аут тийс үснийхаа дараа явж өвч тавх мэдчихэж авах Малиан. Авич гэж явахтай ихтэй яг коллеж явах төшөлтэй. Харвард сургуулийн бакалаврын сургуульд нь буюу Харвард коллежид явсан байдаг те. А тэгээд Мишель Обамагийн хувьд бас өөрийнх нь хамгийн дуртай бас хүмүүст ингээд итгэл найдварыг өгөх те. Яг өөрт нь утга учиртай хийсэн нэг зүйлийн нэг зүйл болохоор commencement speech буюу төгсөлтийн одоо үйл явдлаа тэр ялангуяа коллеж гэсэн үеийн төгсөлтийн баяр дээр нь очиж үг хэлэхтэй. Тэр байсан. Тэгэхээр мань хүн бол олон ч сургуулийн төгсөлтийн баяр дээр өргөдөж, нэг тэрхүү хатагтай хувьд өргөдөж очиж байсан.
А мэдээж өөрийнх нь төгссөн нэг одоо Harvard ч юм уу Princeton ч юм уу тэр сургууль дээр ерөөсөө очихгүй тий. Яг гэх юм бол Harvard Princeton надаар дутхгүй мундаг хүмүүсийг авчирч наа. Тийм учраас би ихтэй алиа би ингээд очиж одоо бусад хүмүүсийг тоож очихааргүй гэхдээ тэр хүүхдүүдэд айгүй хэрэгтэй. Тэр хүүхдүүдийн хувьд ингээд харанхуй хонголт нь гэрэл асаачхаар тий. Тэр хүүхдүүд ингээд нөлөөлчихөр тийм сургуулиудыг ингээд олдчихдаг байсан юм л да. Тэгээ тэр нь одоо жишээлбэл одоо юу гэдэг юм Миссисипигийн Jackson State University гэлтэй түүхэндээ тийм нэг хар ойднууд айгүй их сурдаг тийм сургуулиуд руу хэрэгэр очиж commencement speech буюу төгслийн баяр дээр нь үйлдэл гэсэн юм л да. Тэгэхээр энэ нь буцаад юу л да. Америкийн одоо соёлын айгүй нэг том хэсэг нь нөгөө утгаараа энэ хүний хувьд бол хамгийн их дуртай зүйлийнх нь нэг бас ингээд бусад хүмүүст ингээд дөнгөж коллеж төгсөөд ингээд ажил дээр гарч байгаа залуучуудтэй ингээд итгэл найдварыг бас төрүүлэхтэй. Яа тэгэхээр өөрөө тим сургуулийн хүүхдүүд болгоно Мишельтэй ингээд холбогдож чадах байхгүй. Мишель бол тим элит айлаас гаралтай тим том охин биш байсан те. Зүгээр л нэг эрдэн айлаас нэг дундаж заврын айлаас гаралтай. Тэгээд тэргүүн хаттай хүртэл явж чадсан. Тим хүн болохоор бусад хүмүүс ч гэсэн айгу хүрдэг байсан юм шиг байна л да. Тэ? За тэгээд дараагийн сонгуул маань 2016 оны 11 сарын 7-нд болсон байгаа тийм. Тэгэхээр тэрийг бол одоо нэг детал хэлэлгүй та бүхэн бүгдээрээ мэдчихэж байгаа бох тийм. Дональд Трамп, Хиллари Клинтон хоёр өрсөлдөд мэдээж Мишель Обама, Барак Обама хоёр бол Хиллари Клинтоныг 100% дэмжиж ирсэн. Мишелийн хувьд ч гэсэн өөр хэлсэн байдаг. Хиллари Клинтон магадгүй тийм. Барак Обамагийн дараах миний хамгийн дэмжижсэн ганц улс төрч мөн байсан. Тэгээд тэрний хариу нь одоо юу гарсныг та бүхэн бүгдээрээ мэдчихэж байгаа хэрэг тийм. Дональд Трамп гарцсан тэр нь бол мэдээж хитэн сая хүн гэлтэхөө Мишелийн хувьд ч гэсэн маш том хүнд цохилт болж исэн байдаг бах нэ. За тэгээд за олныг нуршилгуудыг хамгийн эцэст нь тэгээд энэ номыг одоо бацаа хэлэхэд энэ Обамагийн гэр бүл маань тийм. Америкийн 44 дахь одоо тэргүүн гэр бүл. Гэхдээ хоёр удаа ерөнхийлөгчийн сонгуульд ялж 8 жилээр 4 жилийн хугацаанд ерөнхийлөгч сонгуулийг 2 удаа хийсэн шүү дээ. Тэгэхээр ийм Америкийн түүхэнд 11 хэн ерөнхийлөгч байдгийм байна. Тэгэхээр 11 дахь ерөнхийлөгч болж ингэж гарч ирчихсэн байдгийм байна. За ингээд энэ хүрээд ингээд энэ гайхалтай ном манд ингээд дууслаа тий. Тэгэхэд эцэст нь тэгээ бас ингээд энэ завшааныг ашиглаад бас Дэгийн хоёлоо Мишель Обамагийн талаар бас өөрсдийнхөө бодож байгаа бас хуалцъя гэж бодож байна л да. Тэгэхээр Мишель Обама гэдэг бусад хүмүүсээс тий бас тэргүүн адагтай хүмүүс ч юм бас юугаараа юм тэгэхээр ялгаатай эс энэ ном тэр хүнийг юу талаас нь. Яг нөгөө ном уншихаас өмнө бол үгүй сан айгу тийм хүчтэй үртэй ихтэй логи мэгтэй гэдгийг мэддэг байсан шүү дээ. Гэтэе энэ номыг уншаад тий юуг туулж ирсэн сайн том үүтэй бүгдийг ингэж дэлжилж уншиж чадсан айгу олзуурах уртай байсан. Тэгээд амир хүн чанартай тий зөв хүмүүжлтэй тийм гэр бүл тэрийг нь бол магадгүй тэрүүгээрээ Америкийн түүхэнд эднэр үлдэнэлтэй гэр бүлэрээ тий. Тэгэхээр энэ Мишель Барак гэлтгүү Мишель Обама хүртэл өөрөө бас тийм зөв хүмүүжлтэй тий. Бас айгүй хөдөлмөрч тууш та гэдгийг энэ ном дээр бас ажиглагдчихлаа юм л да тий. Тэгэд Америкийн нийгмийн одоо тэр стереотип биш тий. Хар арьстай хүмүүс л гэдгээрээ тийм боловсралгүй тийм одоо хар арьстай өнгө тартай хүмүүсийн амьдардаг хорооллууд байдаг. Тийм газраас гаралтай мөртлөө ийм зөв боловсралтай хүмүүжлтэй тий. Тэгээд маш тийм аав ээжийнхэн тэр хүүхдүүдтэй өгсөн хайр нь тийм маш тийм дотн нуур амьсгалтай тий. Аав ээж тэгээ өдр болгон баян гуцаар ярддаг тий. Оюутан байхдаа ч гэсэн ил өдр болгон баян гуцаар ярддаг. Аа тэгээд Барак ч гэсэн Мишельтэй одоо өөр хотод санаат хийгээд хол өгдөг байсан ч гэсэн орой болгон ингээд уцаар яриад хүүхдүүд рүүгээ тавтай нуурд хилдэг. Тийм маш тийм дотн гэр бүл байсан гэдгийг аюу таалагцсан л та. Острын гэр бүл гэхээр л хүүхдүүд хүндий ч юм уу тий. Хүүхдүүд тий. Хүмүүсийн өмнө инээчэл хойдолтой юу ч ялж байгаа юм гэдэггүй тийм байдаг шүү дээ. Тэр нь болохоор айгүй тийм дулаах уур амьсгалтай. Аа тэгээд тэр оо цэргүүдийн тэг гэр бүлүүдийг дэмжих юм уу эсвэл хүүхдүүдийн эрүүл хаоллт ч юм уу тэр бүх болгон дээр бол том том багийг өдөртөж ажиллаж байсан тий. Дараагийн ямар тий ямар ч тий яг үнэ чадвартай хүн гэдэг нь харагдчихсан. Тэгэхээр Америкийн ерөнхийлөгчид бас тэргүүн хатагт нарыг бас ингээд аваад үцхэр ялангуяа сүүлийн хэдэн жилийн цагт үцэлдэх сүүрийн хорхоч нь л ч юм уу. Тэгэхээр яалт ч юм энэ төр одоо
Клинтны гэр бүлтэй, Хиллари Билл, тэгээд Обамагийн гэр бүлтэй. Эхнэр нөхөр нь болохоор хин хинээсээ тутахгүй тийм бондох чадвартай хүмүүс. А тэрүүгээрээ ч бас айгүй олон ажлыг амжуулж, тэ бүх хүмүүсийн сэтгэл зүргийг байлдан дагуулж хүрсэн. Тэгэхээр тэрүүгээрээ ч магадгүй яг Хиллари Клинтны талаар энэ номон дээрээ бас нэлээд их хүнээс суралцсан тэр үний бас том фэн байсан гэдэг нь энэ дэр гарч бичсэн байдаг л та тийм. Тэгээд Хиллари ч гэсэн тийм Барак Обама, Мишель Обама ч гэсэн бүгдээрээ нэг юм дундаж гэр бүлээс гаралтай тэгээд болохоор тэр жирийн амьдралтай хүмүүсийн зовлон жаргалыг их мэддэг. Тэгээд эргээд тэр өндөр альбан тушаалд хүрсэн хойноо ч гэсэн тэдгээр хүмүүсийн амьдралыг яаж сайжруулах вэ гэдэг үзүүс нь харж байгаа тийм. Тэр хүмүүс ч гэсэн тэрийг бас хүлээж авахтаа яг өндөглөө тэд нүлээл ардын хүүхэд, ардын хөтлөг байхгүй тийм. Зүгээр гинэт амир баян өндөр элит айлаас гаралтай ш. Тэрний яг эсрэг нь яг л Дональд Трамп бол зарагдаад байна л та тийм. Агнасаа баян айлын тийм айгүй их привилежтэй өссөн ч юм уу тийм. Тэр утгаараа магадгүй Мишель Обама зүгээр Америкчууд гэлтгүү тийм. Дэлхийд даяар олон сая хүний зүрхэнд нь хүрч чадсан тиймч болохоор тэр одоо энэ бичсэн номонд хүртэл тэр яг энэ хүн яаж ажиллаж байгааг энэ номон дээрээс харагдчихсан л да. Хичнээн мундаг деталтай тий. Энэ номыг бас өндөр түвшинд бичиж чадсан байна. Тэр нь ч магадгүй мэдээж 4.7 одоо жишээлбэл Goodreads дээр тий 4.7 од гэдэг чинь бол ерөөс харж байгаагүй од харагдчихж шээ тий. Номын ертөнцид харагдаж байгаагүй од. Тэрүүгээрч одоо тэр энэ номын борлуулалт бол хичнээн арт түмэнд хүрч байгаа нэг л яалтчгүй харагдаж байна л да тий. Одоо энэ дугаараараа нэг баяртай мэдээд олох тий. Энэ ном маань монгол хэлээр орчуулагдах гэж байгаа. А тий, монгол хэл дээр. Тэгээд олон дараагийн 3 сар. Тий, дараагийн 3 сар хэвцээ. Мартин 8-ны тохиолдолоо. Масатар хэвлэлийн компаниас орчуулж гаргах гэж байгаа гэсэн мэдээлэл битээр авсан байгаа. Тэгэхээр энэ номыг шилбэлийг сонсоод бас таалагдж байгаад бас деталлыг өнөхөр нүдэнтэй харагдтал уншиж гэж байгаа залуучуудаа билдэл хүлээж жаад 3 сард тий. Мартин 8-наар өөртөө ч үгүй эсвэл хүмүүс бэлэг авчих юм бол энэ номыг үсээ тавж уншиж болох юм а тий. Тэгэхээр тэр үед нь энэ ном бол олон илэр хэвлэгдсэн байх болов гэж. Гэтэхдээ бол би итгэлтэй байна. Тий. Тэгээд тухайн үедээ бид хоёр энэ номны талаар уншсан залуучуудтай дэлгэрэнгүй яриа өрнүүлэхэд бол баяртай байх болно. Аа. Тий. Хайрхам зөндөө байгаа энэ номны талаар бол бид хоёр бол сайн нэг цагт арай одон бараг илүү гарчих шиг боллоо тий. Харагтайгаар ярьлаа. Тэгтээ бол нөгөө би бас хүүхд төсөж байгаа тэгээд ээж хүний хувьд гэр ажлыг ослох уу гэдэг бүр айгүй детальтай ингэж олон зүйлийг хэрэгжүүлж болохоор тийм зөвлөгөөнүүдийг өгсөн айгүй хэрэгтэй ном байлаа л та. Тэгээд нагийн хувьд бол тэр Острийн карьер нь илүү сонирхолтой. Тийм миний хувьд бол мань хүний хувьд яг карьерийн хувьд яаж transition хийвтэй. Тэгээд тэргүүн хатагтай хувьд бас энэ Острийн гүнзгий ороод тэрийгээр яаж сэлүрдэж гараад ямар ажил хийсэн гэдэг нь аюу надад сонирхолтой байлаа. Тэгээ бас эндээс Барак Обама гэж бас хэн байсан те хов хүний хувьд их нарийнхын нүдээр энэ хүн ямар хүн байсан бэ гэдгийг энэ номон дээр бас олон талаас нь бичиж өгсөн надад аюу сонирхолтой байлаа. За энэ хүрээд ингээд хоёлоо яриад ах юм бол дуусахгүй бах те. Тэгээд энэ удаагийнхаа дугаарыг ингээд өндөрлөё те. За тэгээд дараагийн дугаар хүртэл түр баяртай. Дараагийн дугаар чинь нэрээ шинэ жил Christmas-ийн дугаар болно тий. Тийм бид гурав. Гуруулаа. Тэгээд гуруулаа цогтой ярина. Тэгээд одоохондоо номоо хилээд яг бас нэг одоо биднийг бас нэг том хүлээлттэй номнуудын нэг байгаа. Тавхи таалагт нэгтгэж таасаа. Тэгээд байна тий. Энэ жилийн 5 шилдэг ном гэсэн 5 номд дарсан байгаа гэж жоохон хийнтгчий. За. За баяртай.